Сайн уу? Намайг Бат үздэг. Би 19 настай. Өнөөдөр би танарт миний амьдралыг өөрчилсөн нэг зүйл болох англи хэл сурах тухай ярмаар байна. Хэдхэн жилийн өмнө би англиар нэг бүтэн өгүүлбэрч хэлж чадхааргүй байсан. Гэтэл өнөөдөр миний англи хэлний түвшин мөнхөөс хамаагүй л сайжирсан, мөн английн төвшнгөөс гадна миний амьдралын төвшинтэй энэ англи хэл маань нөлөөсөн байгаа. За өөрөөр хэлбэл юу гэсэн үг гэхээр миний амьдралын төвшин хэрэг бол цалин, орлого, таньдаг хүмүүс, network гэх мэт тиймэрхүү зүйлд хүртэл англи хэл бол үнэхээр тусдаг гэдэг би энэхүү бичлэгээрээ та бүхэнд хүргэн мөн энэ бичлэг хэрхэн таны амьдралыг өөрчлөх боломжтой те. Миний энэ англи сурсан төв миний амьдралыг өөрчилсөн. Тэгвэл миний энэ англи сурсан төв таны амьдралыг хэрхэн өөрчлөхийг энэ бичлэгийг үзэж дуусгаарай. Анх англи хэл сурч эхлэхэд надад маш хэцүү санагддаг байсан. Яг л би англитэй орчин төсөөгөө те өдөр болгон англиг хэрэглэх надад боломж байхгүй мөн хувийн сургуульд явдаггүй гэд маш олон шалтгууд гаргаж ирж болох байсан. Гэсэн ч би тэдгээр шалтгауудын үл том өдөр болгон англи хэл дээр ном уншсан л да. Ерөнхийдөө бол 2 жил энэ л миний англиг хамгийн дээд түвшинд аваадсан. Мөн үүнээс гадна англи хэл дээр кино үзэх, дуу сонсох гэх мэт зүйлс нь бол таны английн түвшин хангалттай сайн ахиулж чадна гэсэн үг. Мөн англи хэлний танд багш байхгүй гэж юусоо санаа зов шаардлага байхгүй. Англиг би дааж сурч чадсан, таацсан би дааж сурч чаднаа. Ерөнхийдөө бол 10 жилд англи заадаг те багш гэд хүн байдаг те. Жил болгон л зааллаар present simple нь ингэдэг, зааллаар одоо perfect нь ингэдэг ингээл нэг иймэрхүү юмнууд яриа тэр нь хизээж толгойд суудаггүй шүү дээ те. Тэр тиймэрхүү заахын хавьд ер нь бол баг хоёроор тим зааснаас баг заалгаагүй дээр санагдаад байдаг. Яагаад гэвэл хүүхдүүд тийм зүйл сонссоороод бүр ингээд англичаараа уйлаг болцсон ямар ч сонирхолтой сэдв юм бэ? Иймэрхүү байдлаар хандж тиймлэр илүү сайн сурахын тулд танд багш шаардлагагүй та биедээ сурах боломжтой. Англитэй байснаар танд үүсдэг 4 маш том боломж байдаг. За нэгдүгürt нь ажил карьер. Ажил карьерийн нөхцөл байдалд миний хувьд ерөнхийдөө бол англитай байснараа илүү өөр тийм монгол хүнээс өөр гадна бүр хятад хүнтэй хүртэл харилцах боломжтой. Ягаад гэвэл хятад хүмүүс англиний мэдлэгтэй, тэгээ өөр гадаад хүмүүс хүртэл англиний мэдлэгтэй дэлхийн шүү дээ. Тийм болохоор нэлээд давуу тал болж байгаа хгүй. Тэр англиг сурчвал ерөөдөө бол нэг 100 гаруй улсын хүмүүстэй ярилцчих тийм боломж бүрддэг. Тиймлэр англи сурснараа та одоо энэ ажил мэргэжлийн хувьд өөр олон хамтрагчтай ажиллах боломжтой. Тэдгээрээс суралцах боломж бүрдэж байна гэсэн үг. Хоёрдугаарт нь өөртөө итгэлтэй байдал. Зарим хүмүүс би яаж өөртөө итгэлтэй болох юм бэ гэдэг. Өөртөө итгэлтэй байдал бол зүгээр л жоохон нуруугаа зэх байлгаж байгаа л би өөртөө итгэлтэй гэж хэлээд болцдог зүйл биш ээ. Өөртөө итгэлтэй байдал нь юу гэсэн үг вэ? Та альва зүйл дээр чаддаг, мэддэг те би энийг чадах юм байна гэж итгэсэн үед таны өөртөө итгэлтэй байдал илэрдэг. За жишээл та ингээд сакс амар үздэг байлаа гэж бодоо тийм. Тэнгүүд би саксныг үздэггүй. Тэмлэр би саксны талаар би ингээд нэг өөртөө итгэлтэй ярьж чадахгүй байхгүй юу? Би харин контент бүтээлийн талаар өөртөө итгэлтэй илүү сайн ярьж чадна гэсэн үг. Тэгэхээр та англитэй болсноор англиэр өөртөө итгэлтэйгээр ярихтай бас дахиад өөрийн итгэлийг нэмэгдүүлэх боломж бүрдэж байна. Гуравдугаарт нь ихэнх мэдээллүүд англи хэлээр үнэгүй байж идэг. Тэ? Англи дээр үнэгүй байгаа мэдээллүүдийг монголчууд транслейт хийгээд танд үнэтэй зардаг гэсэн үг. Тэгэхээр та хэрвээ англитэй болчвол магадгүй хэдэн мянган долларыг хүртэл хэмнэх боломжтой болж энэ мэдлэгийн санд нэвтэж чадах тийм одоо түлхүүрийг өөрийн гартаа авч ийн гэсэн үг. Өөр хүнээс ингээд түлхүүр худалдаж аваад байх орон та өөртөө бүх мэдлэгт ингээд таардаг тийм түлхүүртэй бүх хаалган таардаг тийм түлхүүртэй болж ийн гэсэн үг англитэй болсноороо. Дөрөвдүгürt нь аялж байхдаа найзуудтай болох холбоо тогтоох. Тиймэрхүү танд маш том боломж үүсдэг. Аялж байхад ерөөдөө бол Бээжин би сая нэг 7 сард аялаад ирсэн. Тэгэхэд англиэр ярьдаг хүн цөөхөн байсан. Гэхдээ ямар тач ганц нэг хүн бол таарж байсан. Тэгэхээр ямар тач би хятад хэл огт мэдэхгүй. Тэнгүүд хятад бас датагүй бол тэг датанд байсан ч гэсэн Google Translate ажиллах нь бас хэрвэлээ. Тэгээ тиймэрхүү байдал байдаг болохоор хэрвээ та англитэй бол дэлхийн хаач утсан англитэй ганц нэг хүн бол таарж таараа. Тийм болохоор аялалд явж байгаа те зам асуух те тэр хүнээс за хаана орол ер нь хамгийн тохиромжтой вэ? Хаана илүү хямд буудлаа, хаана илүү гоё газар те тиймэрхүү мэдээллүүдийг яг нутгийн уугуул хүнээс нь авах боломж бүрдэж гэсэн үг. Тэгэхээр аялал дээр ийм том боломж бүрддэг. За тэгвэл миний англи хэл сурахад ашигласан 5 стратеги хэрэгжүүлцгээе. За нэгдүгээр стратеги бол
чихээрээ нүдэрээ англи хэлний мэдээллийг авсаар байх. Тэ нүдэрээ ном унших, за чихээрээ подкаст сонсох, тэ кино үзэх, өөр юу гэдэг тэ тэдгээр бүх мэдээллүүдийг тэ англи хэл дээр өөрлөгөө оруулах хэрэгтэй гэсэн. Орохгүйгээр ерөөсө гарна гэж байхгүй шүү дээ. Ойлгомжтой тэ. Одоо энэ усын сав байлаа гэж бодоход энэ дотор ус байхгүй бол яаж эндээс ус гаргах юм? Тэ яг ийм жишээтэй адилхан гэсэн үг байхгүй. Та ийш усын сав руу ус хийж ус гаргана. Ус гаргана гэдэг нь ерөөхдөө та англиар ярьж, уншиж, бичиж хэлээд байгаа гэсэн үг. Хоёрдугаарт нь ярианы дадлага хийх. Hello Talk гэх мэт аппликейшнуд байдаг. Ярианы одоо AI бас практика гэх мэтлэнгээр AI-уд байдаг. Та AI-тай шууд ингээд англиар ярилцах боломжтой. Тэмлэр ерөөсөө алтхаас битээгээр хүнтэй ярихаас айгаа те за энэ хүн намайг одоо тэнийг гэж бодох юм болов энэ намайг англи муутай гэдэг мэдчихв гэж бодож байвал заавал хүнтэй бас ярилцах албагүй болчихсон шүү 2024 онд AI-д гараад ирсэн тэр нь үнэтэйч байгаа үнгүүч байгаа за үнэтэй байлаа гэж хамгийн дээдтэй $20 л байгаа. $20 гэхээр Монгол мөнгөөр нэг 70,000 төгрөг төлөө та өөрийн англиг сайжруулснаар өмнөх 4 боломжийг атгах чинь гэж бодоод үзтээ. 3 дугаарт нь жижиг зорилгоодыг тавих. Хүмүүс яадаг гэхээр хитрхи ингэж амар том гэж нүсэр том зорилго тавьждаг. Би англи хэлээр ус-цас олноо. Тэр нас амар тодорхойгүй зорилго байгаас те. Ус-цас гэдэг нь одоо юу гэсэн үг юм те? Water, snow гэсэн үг юм уу? Яг яана гэсэн үг юм те. Тиймэрхүү тодорхойгүй маш том ингэж бүр ингэж уугуул одоо англитэй хүн шиг тийм зорилго тавьчихдаг юм. Түүний орондоо за би өдөрт 10 үг цээжлэн. Үндэ өдөрт 10 үг цээжлээд 365 хоног явдаг хүн гэж маш цөөхөн тийм лэр 10 магадгүй ихтэж магадгүй. Тэгэд гол нь тогтмол суралцаар байх нь чухал болохоор бити 10 үгүй иймэрхүү байдлаар хандаараа 365-аар үржүүлээд үз хит гарч ийн. Тэгэд 10 үг та өдөрт цээжлэн нэг сар цээжлэе гэж бодъё. Эсвэл нэг жил 5 үг цээжлэх. Аль нь илүү үг цээжлэх мэдээж нэг жил 5 үг цээжлэхтэй. Тийм лээ бити өөрийгөө хитрхи ингээд дарамттайгаар шахаарай. Тэгвэл та ингээд бүр наталаад лайла ер нь бол англи сурахын хэрэгч байна уу? Тэ англитай ч байхгүй ч би ингээд амьдраад болоод л байсан юм чинь болох л байлгүй. Нэг иймэрхүү хандлага суучдаг. Тийм лээ өөрийгөө бити хитрхи дарамт баг жижиг зорилго тавиарай. Дөрөвдүгüүрт нь өмнөх 3-та нэлээд төстэй. Өдөрт 10-аас 15 минутсан хамаагүй зарцуулаад үүнийгээ хийгээрээ, англиар давтаараа, номоо уншаараа, подкастаа сонсороо, үгээ цээжлээрээ. Тэгэхгүй бол хүмүүс ингээл нэг өдөр суугаад өдөржин сууж байгаа ингээл 3 цаг ингээл ном уншаад юм ийгээл бүгдийг нь хийгээл байжал маргааш нь ясан гэсэн байхгүй. Яасан амжаагүй. Тэгээ өдөржингөө уцаахаас ууц. Яг тиймэрхүү нөхцөл байдалтай. Тиймлэр зүгээр өдөрт 10-аас 15 минут зарцуулна гэж тийм хүлээлттэйгээр хийгээрэй. Тэгэхгүй би өдөрт 3 цаг зарцуулна. Би хэдэн сар, хэдэн жилийн турш 3 цаг зарцуулаад тийм байхгүй. Дундаж хүнтэй ерөөхдөө чи үнэхээр супер биш бол чи өдөрт 3 цаг 1 жилийн хугацаанд зарцуулж чадахгүй. Үүнийг зөвхөн хүлээмжээр би ч чадахгүй, чи ч чадахгүй. За магадгүй чадчих магадгүй. Тэр нь бол 99% нь чадахгүй. Тиймлэр бити өндөр хүлээлттэй багаар өдөр тутамдаа тогтмол хийгээрэй. 5 дугаарт нь арга барилаа зөв сонгох, өөртөө таалагдсанаа хийгээрэй. Заашгүй кино үзэх, дуу сонсох надад нэг сүртэй таалагддаггүй гэх юм уу одоо нэг сүртэй миний сонирхлыг уусаа татаад байдаггүй байхгүй. Би яг энэ хувийн хөгжлийн тийм YouTube бичлэгүүдийг үзэх илүү надад сонирхолтой. Ягаад бол би хөгжиж гин бас миний англиас хөгжиж гин. Энд чинь тэгэл хамгийн гоё том боломж байгаастай тийм. Тэмлэр яг өөрийнх нь зөв сонирхолд тааруулсан тийм зүйлийг олоорой тэггүй бол тий. За кино үзэх ёстой гэсэн гээл кино ингээ махараал гээл ингээл шүнжин суугаал үзээд байхгүйгээр яг өөрийнх нь төрөл тохирсон хэлээр англиэ одоо сураарай гэж зөвлөе. Гэхдээ англи сурах нь ийм тийм те ингэж сурч болно тэгж сурч болно гэж хэлээд байгаа. Гэхдээ бас надад яг л чам шиг тэр үедээ хэцүү байсан те. Ингээд яриад суухал үндэ амархаа. Яг ингээд англид давтаад өдөр болгон суугаад байх айгүй хэцүү. Ахиц амар удаан гарна те. Аялах нэг л болж ихгүй те. Түр таар хийгээл гацж хийгээл те. Тиймэрхүү байдал би маш их орж исэн. Гэхдээ нэг зүйлийг ойлгосон л доо. Англи гэдэг бол бас ялгаагүй холын марафон. 100 м пүр тар хийгээл ингээл гүүгээл орох биш харин 50 км гүүх 100 км гүүхтэй хит хоолын марафон шиг тийм марафон гүйлтийн төрөл шүү. Тиймлэр би хурдан хязгаарах хэвээр би өдөрт ингэх хэвээр тий та цээжсэн үгээ мартна. Тэг хүн угаасаа л мартдаг механизмтай ажилладаг. Тиймлэр түүнд бити эмзэл мартвал дахиад цээжэж тэгвэл илүү сайн цээжнэ суучна гэсэн. Тиймлэр маш холын хараатайгаар үүнийг хийгэрээ тэггүй бол дундуура шантарчихдаг шүү. Хэрвээ таны англи мэдлэг анхан төвшний бол та дөнгөж эхэлж байна гэсэн үг. Тэгэхээр дөнгөж эхэлж байгаа хүнд зориулсан зөвлөгөө танд хүргэе. За нэгдүгüүрт нь
хүн болгон тэгээс эхэлдэг гэдгийг санаарай. Энийг бол тэнийг хүнч ойлгоно. Гэхдээ энийг ерөөс хүмүүс ойлгодгүй. Ингээл хүн болгон бүр ингээл төрөгтэй ингээд заяагдмал ингээл сайн англиар ярьдаг болцсон юм шиг тэгж хандаад байдаг. Үгүй ээ. Хүн болгон заяагдмал тэгж төрдөггүй. Харин яг хичээл зүтгэлийн үүднээс л яг тийм болдог. Бүгд тэгээс эхэлсэн. Тэгээ та одоо тэг дээр байж магадгүй, нэг дээр байж магадгүй, 5 дээр байж магадгүй. Гэхдээ л үргэлж хичээ тэгж яхад 100 дээр магадгүй 100 дээр хүрэх юм гэхэд 80 дээр хүрэх боломж байгаа. Хоёрдугаарт нь яг л өмнө хийсэн жижиг зүйлс их л хамгийн өргөн хэрэглэгддэг 10 үйл үг гээл зүгээр Google-ээс хайчих, эсвэл ChatGPT-гээс хайчих танд гаргаад өгөн тэ AI-ыг сайн ашигла, Google-ийг сайн ашигла, Google Translate-ийг сайн ашиглаа. Өөрт байгаа жижиг зүйлсээ сайн ашиглаж сураарай. Гуравдугаарт нь сурах процессоо хөгжилтөө байлгаарай. Ерөнхийдөө бол хүмүүсээс амжилтанд хүрнэ гэж ярьж штэ. Яг амжилтанд хүрнэ. Яг хүрсэн үед амар гоё байдгүй. Хүрх явцаад ингээд хичээгээд явж чад гоё байдгүй. Хүрх явцсан гоё дээ штэ. Хүрчингүүд за хүрчлээ. Ингээд дуусчдаг. Тийм болохоор процессоо үйл явцаа таашаа, англи сурж байгаа үйл явцаа таашаа, үйл явцаа шагна. Тиймэрхүү байдлаар явахгүй бол дахиад л өмнөөс нь те burn out болоо, стресс унаад би болохгүй, тийхгүй, ингэхгүй гэл одоо ингээд дуусчдаг англи сурах үйл явцсан. Тэмлэр зогсчвал тэгээд хизээж барайнд хөрөхгүй штэ. Ингээл яаж иж байгаа л мөлхөөл те ингээл алхаж ийсэнсэн тэр барайндаа хүрхэн тодорхой. Тийм болохоор бити стресслэр унаарай. Багаас ихэл өнөөдрийн бичлэг маань энэ хүрээд дуусч байна. Гэхдээ нэг зүйлийг сайн санаж яваарай. Англи хэл сурна гэдэг бол зүгээр л нэг хэл сурж ийн гэсэн үг биш. Та өөртөө маш том боломжуудыг нээж ийн те маш олон та хүрч чадгааргүй тийм мэдлгүүдийг авч чадчих гэсэн байхгүй юу? Тиймлэр битээ зүгээр л ганцхан хэл сурж ийн гэж хандаарай. Үүнээс гадна маш олон боломж нэг чинь надаа маш олон гой зүйл болно гэж тиймэрхүү байдлаар сурсны илүү үр ашигтай. Тэгэхгүй бол хүмүүс зөвхөн одоо шалгалтанд бэлддэг тиймэрхүү байдлаар сурах нь бол нэх үр ашигтай биш шүү. Үүнийг сайн санаарай. Тэгэд миний энэ видео танд англи сурах чинь тусалсан бол лайка дараа, бас subscribe дараарай. Энэ мэд хэрэгтэй бичлэг 7 хоног болгон орж ихэн шүү. Тэгээд бас танд англи сурахад хамгийн том бэрхшээл юу байгаа вэ? Комментоор бичээрэй. Би бүх комментоо уншаад хариулдаг болохоор заавал хариулна гэж амлаж байна. Баярлалаа. Баяртай.